залуусыг өдөөнд хүрсэн ийм үйлчлүүдийг зарим нэг бүр нэр бүхий улс төрийн Монгол улсын ерөнхийлөгч байсан хүн хүртэл мэдээлэл гаргалаа өчигдөр. Энэ бол бидний хувьд бол Монгол улсын бол Монголын үндэсний аюулгүй байдалд шууд занл хийсэн үйлдэл гэж харж байгаа маа. Энэ дээр хин нэгэнд одоо тэр дайн болж байгаа газрууд бид нар үнэлт дүгнэлт хийж хин нэг буруутгах гэсэнгүй. Бид зөвхөн Монгол улсын таамны таны миний бид бүгдийн аюулгүй байдал занл хийсэн үйлдэл гэж үзсэн учраас очиж бид нар хүч хэрэглэн тэр далбагийн булаасаа өчтөр түгээн цаг эмэн дээр яг энэ үйл явдалтай давхцаад өмнөхнө Монгол улсын ерөнхийлөгч байсан цахиагийн элбэг дөлж мэдэгдэл хийсэн. Маш ноцтой өгнүүд байна. Гарчин элбэг дөлж эрхчлөөн тайлтаа монголчууд Украиний ард түмэнтэй хамт гэсэн гарчигтай. За ерөнхийлөгч асан элбэг дөлж Украиний ерөнхийлөгч Владимир Зеленский гадаад хэргийн сайд Дмитрий Кулеба нарт хандан өөрийн сошиал хуудасаараа байр сууриа илэрхийллээ. Тэрээр эрхчлөөн тайлтаа монголчууд тантай Украиний ард түмэнтэй хамт Монгол болон Украинь бол ардчлан нээлттэй инх тайвч улс. За энд хамгийн ноцтой өгүүлбэр нь бидний дунд ганцхан улс бий. Бусад нь бүгд бидэнтэй хамт тэмээгээд дайнгүй инх тайвны гэсэн хаштаг ашиглан жиргэжээ гэсэн байна. Нэг хүний үзэл бодлоор бүхэл бүтэн улсын улс үндэстнийг төлөөлж өөрөө Монгол улсын ерөнхийлөгч байсан маш болчингүй мэдээлэл хийлээ гэж үзэж байгаа. За яг энийг эндтэй давхцаж одоо no double standard, no NATO бүгдийг үгүйсгэдэг нөхдөд талбайд гарсан. Манжи өөрийн төчөөн бэлэгдэл нь лууд шарт туг байсан юм аа. Шарт туг байсан. Шар өнгийг эрхэмлж исэн юм. Чин гүрэн. Тэр үед манж бид нарыг дайр тотлоод эзэлчихээгүй юм аа. Бид нарыг хооронд нь хагалтуулж, бусад улсуудын эсрэг турхирч, өөрийн иргэшээлдээ оруулж исэн. Тийм учраас бид нар энэ шар өнгөнд бол чөлөөд л өгсөн. Яагаад гэвэл нөхдүүдийн барьсан бэлэгдэл нь байнгын шар өнгө байгаа. Шар өнгийн даавуугаар Монгол улсын засгийн газрын ордныг ороож ирсэн. Өчигдөр мөн тэр тугаа бас тэр өнгөө бас гаргаж ирж байна лээ. Яг нь тайлбарлахдаа Украиний далбаа гэж. Үнэхээр дайны хүсээгүй no war гэж байгаа бол хэн нэгний далбааг барих ёсгүй. Тэгвэл Монголынхаа далбааг барих зөвсөхгүй байсан. Украиний гэлт одоо далбааг нь өрөөд no war гэдэг энэ шууд орсыг буруутгах ч байгаа байхгүй. А тэгэл энэ элбэгдэрд нь болохоор ардчлан намж гэсэн мэдээлэл хэрэгтэй. Украиний ард түмэнтэй үзүүлсэн нэг өнтөр гэж яриад байгаа. Орос улсын ерөнхийлөгч Путин мэдээлэл хийсэн шүү дээ. Энэ бол Орос Украиний хооронд болж байгаа асуудал болохоос гурав дахь орнуудад хамаагүй. Хэрвээ өөр орнууд оролцвол бид тохирох хариуг нь барина гэх. Тэгэхээр өчигдөр эдгээр Оросын дайнаа зогсоо гэд ингээд жигсаал хийж байгаа нь энэ Оросын элчин сайдын ямаараа дамжаад угаасаа Оростой хүрцэн байгаа. Тэгэхээр Орос улс Монголтой дайтна гэж байхгүй ш. Тохирох хариу нь юу вэ гэхээр бензин нааша нийлүүлэх бензинээ зогсоо ш. Тогоол зогсоо ш. Тэ яах вэ? Сая хэдхэн сарын өмнө ш. Сар гарна 2 сарын өмнө бензин тасалдахад юу боллоо Монгол даяараа. Тэгэхээр Орос бин Монгол руу бензин нийлүүлэхээ зогсоох юм бол юу болох вэ? Тэглээгээд Орос улс хохирохгүй яг үнэндээ. Тэгээ Монгол бензиний үн тэнгэр татхлаар дагаад өргөн хэрэглэний барааны үн өснө. Энэний ачааг бид нар үүрэх байхгүй юу? Энэ талбай дээр зогссон циркото вендерийн гаргасан үйлдэлээс болж хожим урших хохирлыг бид нар үүрэх байхгүй юу? Тэд нар баячуудын хүмүүс үүрэхгүй. Тэд нар чинь энэ ардсан нам өнтөр өдрөө л үүрэхгүй. Ард түмэн үүрэх байхгүй юу? Та бид нар бүгдээрээ энэ хор уршигын амссаа хүмүүс байхгүй юу? Удаалаараа хэлсэн. Бойлоо ард түмний янз бүрийн ийм хагарал тэмцэл рүү бити урууд тааш бити ураалаач. Өнөөдөр Украинд болж байгаа асуудал дотоодын тэмцлээс болсон. Яг үүндээ 5-6 удаа шаардлага тавиад болохгүй болохоор нөчгдөр бид нар очсон. Очоод тэр шар даван мааг нь булааж авсан. Бид нар 8 удаа очсон шүү. No double standard-ыг дэмжиж байгаа хүмүүс бид нар харин анхааруулад хэлчихэ. Тэр Монгол хүү од баяр мэтийн новшнуудыг, тэр худалдагдсан этгээдүүдийг дагаж яваа залуучуудад хэлээ. Бид нар 8 удаа очсон шүү. Бид нар 800 удаа очиж чадсан шүү.